Намтай бүрээн сайд Дэлгэр сайхан Дэлхийн доктортой Тээврийн форумд оролцож байна. Хоёр дахь жилдээ Бээжин хотноо болж байгаа энэхүү форум үеэр Хятадын далайн холбогдох албаны хүмүүстэй Замтайврийн сайд уулзсан хамтран ажиллах томоохон төслүүдийн талаар санал солилцсон байна. Энэ Тээврийн асуудал ер нь бүх одоо улс оронд бол хамгийн тулгымтсан. Тэгээд эдийн засгийн хан одоо бас хямралтай шууд холбогдож байгаа. Ер нь л эдийн засаг бол өөрөө Тээвргүйгээр төсөөлөх аргагүй. Тэр утгаараа улс төр эдийн засгийн хувьд бол Тээвэр тэр дундаа дэд үтсийн асуудлыг бас нэлээдгүй ярьлаа. Тэгээд цаашдаа ч ер нь дэлхийн одоо улс төр эдийн засгийн одоо геополитик стратегт бол холболт гэдэг асуудал шинээр гарч ирсэн. Тэгээд холболтгүйгээр одоо улс орон хөгжих ямар ч боломж байхгүй. Хэн сайн холболт хийж чадсан улс орон, нийт засгийн газар, тэр улс орны ард түмэн бол одоо хамгийн ихийг одоо хүртэх ийм боломжтой, бас их хөгжих хурдан хөгжих боломжтой. Өрчигдөр бол миний бие Тээврийн сайдтай уулзсан. Өчигдөр бас Төмөр замын Хятадын Төмөр замын группийн одоо захиралтай уулзсан. Хуучин бол одоо өөр өөр хуучнаарууд Хятадын Төмөр замын сайд гэсэн статусаараа бол энэ хүмүүс бол бид нар бол одоо холбоход билээ. Ганцхан Монгол улс бол өөрсөндөө байгаа энэ асуудлуудаа одоо шийдэх ёстой. Засгийн газар хоорондоо одоо ярилцах ёстой. Тэгээд бид бол бас хоёр улсаараа, гурван улсаараа хамтарч одоо төмөр замаа холбоо, хувь одоо ижил тэнцүү хувь зам шийж одоо төмөр замаа шинээр тавья гэдэг юмнуудаа бас сайн ярилцаж явлаа. Нэгдсэн улсын байгууллагын 2030 он хүртэлх доктортой хөгжлийн хөтөлбөр түүний доктортой хөгжлийн зорилтуудад Тээвэр нь дэлхийн доктортой хөгжлийг хангахад чухал үүрэгтэй гэж тусгасан байдаг. Тэмч учраас дэлхийн Тээврийн доктортой хөгжлийн алсын хар Тээврийн хамтын ажиллагааг бэхжүүлэхэд чиглэсэн үйл ажиллагааны санаачлалд нэвшүүлэн доктортой Тээврт шилжих үйл явцыг хурдсахын тулд дэлхийн доктортой Тээврийн форумыг ийхүү зохион байгуулдаг байна.